Нэгэн зайтай шоронгоос эхнэртээ загтал бичлээ. Цагдаагийнханд мэдэгдэж болохгүй шүү. Ногооны газарт пулемёт булчихсан байгаа. Хэд хоногийн дараа эхнэрээс нь хариу ирлээ. Цагдаагийнхан ирээд пулемёт ирж ирж хамаг ногооны газар ухаж онгичоод явчихлаа. Пулемёт олсонгүй. Хариу загталд. За, сайн байна. Одоо төмсөө суулга. За, хохирогч таныг энэ өөдгүүхэн хэдэн цагт хаана хүчирхийлсэн талаар шүүхэд яриа явахгүй юу? Тэгэл та паркт өдрийн 3 цаг үед юм байна. Одоо тэгээд та орилж хашгирахгүй яасан юм? Хэн нэгэн сонсох лавтай шүү дээ. Хамаагүй чанга орилвол нөгөөх нь шалчийчнаа гэж намайг айлгаад байсан. Хайрт минь, би төгс эмэгтэйтэй адилхан байна. Гэхдээ одоо адилханаар барах будаа хонгор минь. Үгүй чи бүр илүү шүү дээ. Нээрээ юу. За, тэгээ хэр илүү юм те? Одоо 50 гаруй килограммаар л илүү юм да.